Дахиад зөв хэрэг. Дахиад жоохон зөв хэрэг. Маус ч хөдлөхгүй байна. Маус хөдлөхгүй. Ой, баруун талаараа дэрцсэн. Хөш. Hey yo, юу вэ цаан? Тийж байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэг хэлүүлээ шүү дээ. Өрд өмнө миний channel дэрүүс орж байгааг тоглоомд тоглохсон тэр үед мэдээ CS:GO. За тэгээ CS:GO төр гэхдээ зүгээр нэг match энэ төр дарахгүй амар funny challenge-ийг үзтгэж чадаа. Тэгээд энэ өмнөх бичлэг нь яг Kazuha-ийн channel дээр орсон байгаа. Тэрэн дээр болохоор энийг бол blind bomb challenge гэдэг. Тэгээд нүдээ энийг гачи ямар боогод тэгээд бомбо тавих ёстой Kazuha-ийн заварчлагаар. Тэгээд би Kazuha заварчлаад Kazuha нүдээ боожгаад бомбо тавьсан бичлэг нь орсон үгүй сайн мэдэхгүй юм ямар ч гэсэн энэ бичлэгтээ маш ойрхон хугацаанд орох хэвээр. Тэгээд ямар ч гэсэн өнөөдрийн бичлэгийг сонирхолтой байна гэж найдаж чинь тэгэхэд хэлүүлээ бичлэг рүүгээ орцгоо. Зэрэг тэгэхээр одоо warm up дууснаар ерөнхийдөө эхлэх байгаа. Тэгээ warm up band гэж бичиж би одоо enter дарна. Гэтэл enter дарахаас өмнө гэс шилээ биш энэ нэг хар юм а зүг үтээ. Оролт байгаа тэгээд. Энэ зүгээр инээт юм болох ба. Йоо. Йоо энэ юм надад сонсогдох юм уу? Таймер та. Сонсогдно сонсогдно. Тэгээд давхар дэлгэвч зүч. Би ч би keyboard mouse олцсон уу? За олцсон юм шиг үү? За би enter нь одоо хаа нэм бол. Match хийлсэн үү? Эхлэх байна. Минут 25 секунд. Аа нэг match хийлсэн. А хийлсэн үү? За одоо шууд яагаад? Хийлэр хайчих уу? Үй я би боруу expect хийчихсэн шүү дээ. Аа тий. За. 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 Би хайшаа гарсан. Оо чи ер нь урд зөвгөрөө чи. За, тэр нь юу вэ? За, баруун тийш. Хойло биер үе явь. За. За, жоохон зөв хэрэг. Маусара, маус зөв хэрэгэрэг. Маусара зөв хэрэг. За. Иргээр ахаа зөв хэрэг. Ахаа жоохон зөв хэрэг. Маус ч хөдлөхгүй байна. Оо, маус хөдлөхгүй. Ой, баруун талаар дэрцсэн. Зяк, эхэлсэн үү? Юу вэ? Би юм би юу хөдлөж гин үү? Би маус олцсон уу энэ? За, маус хөдлөгдөө. Хөдлөж гин. Одоо. Аа, одоо хөдлөж гин. За, окей. Яша за шууд чигрэв яв. Хоёулаа бэр үе явна. За, жоохон баруун. Жоохон баруун тишээ хөдлөх маус. За, чигрэв яв. Үсэр. Үсрээрээ. Ахаа тэсэр. Аа, найс. Баруун тишээ жоохон эргүүлээрээ. Маус. За. Ахаа эргүүл. Жоохон жоохон дөрөвдөх ирм шиг. За, зүв. За, чигрэв яв. Аа, хаан яа таав бэ? За зүүн тал руугаа одоо жоохон маус эргүүл. За тэгээд зүүн тал руугаа жоохон дар. Аа, үсгээ дар. За тэгээд ахаа жоохон дараарай. Чигрээ. Одоо шууд чигрээ яв. Ээ, зүв. За одоо ахаа жоохон зүүн тал руугаа дар. Толцсон. Аа, за. Зүүн тал руугаа дараарай, ахаа дараарай. За шууд чигрээ. За. Одоо жоохон хөндлөөс гарч байгаа юм уу? Гарч ийн. За баруун тал руугаа маусаа жоохон юу яа. Ээ, зүв яа зогс. За чигрээ. За ингээл яцуд хурч. Аа явж явж. За тэгээ зүүн тал руугаач. Жохон зүүн тал руугаа. За ингээд чигрээ яв. Аа за бомба тавиарай. Бомба гаргасан. Аа найс гаргасан гаргасан. Go. Найс эхний раунд. Йоо за одоо ингэж байгаа тий юуг нь авчаад. Одоо надад тааж байл. За одоо яг тгий байж арай. Би юуг авцаа авцаа. Эдрэг алчаа угаас эдрэртэй байлна гэж байхгүй мэлээ таны өнөөс өцгөөд. Ёо яа. Нэг ороод яцчих бүр өстэй. Ёо, сайн бүр ямар юм бэ? Бүгд наалаа нүү бүтээ. За, буцаад буцаад маскнд орлоо. За, одоо буцаанд үтээ боор. За. Нэг матч авсан одоо. First round. First round. За, баруун тишээ жоох хэрэгээрээ. Хойло би рүү явна. Аа, за чигрээ шууд. За. Ээ, nice чич зөв гоё явж байна. Яг чигрээ явж. За баруун тишээ. Ирэг. Маусара. За чигрээ. Цусара. За жоохон зүүн тал руу ирчих. А за үсэр. Оо nice. За жоохон зүүн тал руу дар. Оо зү чигрээ. Оо nice. Чи ямар гоё явж байна. За зүүн. Ахад жоохон чигрээ явж байгаа зүүн. За зүүн. Э чигэр одоо чигрээ ахаа яв яв. За чигрээ яв. Nice. За баруун тал руу жоохон маусаа ирэг сайт руу орчлоо. Хонглосо гарцсан аа за. А за тэгээд ахад жоохон маусаа баруун тишээ. Мара а зөө ахаа жоохон ирж жоохон баруун тишээ мааваса. За. За тэгээд үсэр. Үсэр.
За, бомбо тав. Бом гаргаж ирсэн үү? Гаргаж ирсэн. За шүү тавиарай. Nice. Хоёр дахь раунд амар гоё явлаа. Яа, гаргаж ирэх хятад уу. За, одоо ална. Аа, тэр муу гарсан тараа. Эх, тийч ороод ирсэн. Эх, үу тийя. Эх, хүчтэг насаа. Easy, easy ботон даалсан ч гэсэн өнөг болох юм л да. За, зэн чих. За, гэхдээ бомба тавьчихсан юм чи. Тий. За, 2 уу. За. За, одоо. 2. Окей. За, би бол үнэхээр хэвчээ юу ч харахгүй. Нэг хав харах. За, эхэлсэн үү эхлэв үү? Би нэг буу авчих уу? Яа. Тэг тэг. Мөнгө байна уу надаа? Мөнгө байна мэн 70,000 төгрөг байна. За. Ака. Та ака авчлаа. Тий. За. Ахаа зүү үргэрээ. Маус ара. Ахаа зүү үрг. Ахаад явуул. Ахаад явуул. Аа за чигээр яв. Аа хитэрчлээ. Ахаа жоохон баруун тишээгээ. Баруун тишээ ахаа жоохон. Ахаа жоохон баруун тишээ. Тэгээ чигээр яв. За баруун тишээ маус хөдөлгөөрөө. Баруун тишээ. За. Баруун баруун ахаад явуул. Дөрөвтэйгээ явуул. Ирв шиг явуул. За чигээр. За зогс. За чигээр явчих. Ээ чигээр яваарай. За одоо зүүн тал руугаа ирг. Би хааш явж байгаа юм бэ? Маус аа. Би рүү явж байна хоёлаа. За, зогс. Чигрээ, шууд чигрээ. Шууд хөнгөл руугаа орно. Чигрээ явж байгаа юм хөнгөл руугаа орно. За, зүү. Ээ, зүү. Зүүн, зүүн, зүүн. За, зүүн тал руугаа дар. Oh my god. Яа, хоёлаа жаахан үйлчлүүлээд хордоо хийхгүй болов. Харин тийм ээ. Ингээд надад чи шууд юу руу орж ирээд байна. Эхэлсэн үү? Наа эхэлсэн бомба гарцсан байна. Буугаа юу нь болов. Оо, бүр аймар ивчих гэсэн чинь. Тэр рүү эргэрээ. Маусара зүүн тал руу эрг. За. Ахаад эрг, ахаад эрг, ахаад эрг. Аа, за тэгээ зогсоо. За, одоо зүүн тал руу өөр дар, аага дар. За, тэгээ чигээр яв. Чигээрээ, чигээрээ. За, мөн навши машин ирж байна. За, баруун тишээ эргэрээ. А, баруун тишээ маусара эрг. Баруун, баруун. Аа, тийм. За, чигээр явчих. Хойл хайшаа явтан. Ахаа явчих. Би рүү явж байна. За, зүүн тал руу маусаа эргүүл. За, тэгээ аа, жоохон хэтэрчлээ. Ахаа баруун тишээ эрг. За чигэр яв. Хөөе чигчин. Оо ямар хурдан юм бид нар чинь бүр. Хурдан байна. Ямар одоо 2 ал 2 аваад 2 алгачихв. Тэгжин. 2 аваад 2 ялгачихлаа. За хурдлаа. Хаашаа вэ? Би одоо хаашаа харж байна. Өөрөөхөө нөө мэддэг юм гоор явах гэж. Аа чи зүгээр харсан байна. За шууд чигэр яв. За баруун тал руу гож хэрэг. Ээ зүв. Оо ямар гоё вэ. Ахаа жоохон баруун тишээ. Ахаа баруун тишээ. Чигэр. Оо хитэрсэн жоохон зүүн тал руугаа. Аа та яг тэгэ чигээр яваарай. Найс. Жохон аа гадар, жохон аа гадар. За чигээрээ. Чигээрээ яв. За одоо зүүн тал руугаа ирэх хөнгөлөр орчлоо. Зүүн тал руугаа за. Тийм, за тэгэ чигээрээ явчих. Муу найс чигээрээ яв, чигээрээ яв. Аа явчих, явчих, явчих. За баруун тишээ ирэх. За хитэрсэн. За чигээрээ яв. Одоо шууд чигээрээ яв. За. Оо найс. Амар гоё явж гин. Сайт руугаа орсон уу? Чигээрээ явж байгаа сайт руугаа орцсон. Жохон за бомба тав. Бомба тав. Эм бомб мөн үү? А за ёо, бомба гаргаж ирсэн бит. Ийци. Чи бомба барьж. Ёо, ёо. За, урт краунд авлаа. Бомба аваагүй юм. Бомба аваагүй чи шууд гарбуутай. Ёо, бүр. Нүдний шилгээ ядчих тарагддгөө нөтсөн ёо. Хойд яг эдэх юм. Нүдний шилгээ юм ардгаа би. Ийц байгаас тээ. Ёо. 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 Дэрлгүүл easy ботнотой дэрлгүүлж идэг надсан ёо. За дахиад энэ зүг үтээ. За зүгээрээ. Ёо, энэ бүр нэр. Та нар нэр ингэж үзээрэй яг харахад амархан юм шиг мөртлөө. Ингээд яг хингүүд бүр амар. Шууд чигэрээ. За. Би рүүгээ явж байгаа байла. За шууд чигэрээ явж байгаарай. За баруун тийм маасад айл. Ээ зү. Аа яг чигэрээ. Та шууд тэг чигэрээ. Ямар гоё вэ. За жоохон дивсгээ дар. Жоохон дар. Ахаа жоохон дар. Чигэрээ. За шууд чигэрээ. Оо жи хитэрчлээ. За жоохон зүүн тал руугаа. Ахаад яв. Ахаад зүүн тал руугаа. За чигэр ор. За тэгээд одоо зүүн тал руугаа. Зүүн тал руугаа. Зүүн тал руу. Зогс. За чигэрээ. Оо найс. За жоохон баруун тал руугаа. Сайт руугаа орцсон. За за. Ахаад жоохон баруун тал руугаа. Ээ зүү. За зүүн тал руугаа. Нэг булан руу орчлоо. Зүүн тал руугаа жоохон дар. Зүүн тал руугаа дар дар. За чигэрээ. Одоо чигэрээ. За бомба тавь. Оо хитэрсэн. Аа за за ингэ тавь. Яа. Nice easy round. Йой.
За хэдүүлээ дандаа би яаж байгаа. Аа бол угасаа. Ой, хаагур яаж орж ирсэн шээ. Би нөгөө Dust 2 бол яаж ч default map болохоор бас гайгүй мэдээд байна л да. Эдэрт одоо арлуулж байна гоо. За гараад дөрөгчлээ. Ёо бүр. Яа ингэж чихсэн. Би нөгөө камер дээр хажилтгаан дэлгэсэн өөрөө гарцсан зүйл үзэх гэдэг чинь. Аа. Одоо сүүлч яах вэ? Одоо сүүлч раунд, сүүлчийн бомб тавина. Йоо, easy. За, сайт бол амар хэцүү байгаа угаасаа. Хойл аар юу хийж үзье одоо ийм амархан бомб ч юм. А бэ бол нэр үнэхээр easy. Хойл аа. За. Аа юу хийж үзье. За, окей. Баруун тал руугаа эргэн шүү. За, шууд бүхэн баруун тал руу өрнө. Одоо би сайт руу харцсан байна. За, шууд маус эргүүлээд оо зүв. За, чигэрээ. За. Үсэр. Үсрээ. Ээ зүв. За, жоохон баруун. Өө жоохон зүүн. Зүүн, зүүн, зүүн. Эрг, эрг. За, чигэрээ. Өөдөс чи хамууд орж ирж байна. За, жоохон баруун тал руу маус эргүүлээрэ. Ээ зүв, өөдөс чин гарууд чигэрээ. Ээ ороод ирсэн. Бодог бол цаашаар, цаашаар чигчих. Юу яа? Баруун цэг ирэх хөрөөс чи. Бисаа хатаагүй юу? Хамуу даар ингээд бүр дөрүн дөрүүлээ орж ирээд байгаа байхгүй. За хоёлаа аа сүүлийнхээ аадар тавьчих. Би тэр амар амархан байсан ч. Хоёлаа яг үүдэс чи хаалцмарх. Итэр бэр явах юм бах та. Нэтг. За шууд чигэрээ юу шүү. За жоохон баруун цэг дайлмааса. Мааса итрээрээ бүгд даар ирж байна. Аа за зүгт байли бэр юу. За жоохон зүүн тал руу ирэг. Ээ зөв яг тэг чигэрээ. За. Яа. Эй, за үсэр, үсэр, үсэр. Үсэр шүү. За, жоохон баруун тал руугаа. Аа, эй. За, жоохон чигэр яв. Үсэр. За, зүүн тал руугаа ирэг. Нэг болонлоо орчлоо. Жоохон ухарж агаад. За, тэгэ чигэр явж. Аа, тэг тэг чигэр яв. Аа, найс орчлоо. За, явж, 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 явж. За, баруун тал руугаа эргээрээ. Жоохон эрг, оо, хөтөрцөн жоохон зүүн тал руугаа. За, чигэр яв. Хонглоос гарсан. Хонглороос гарцсан сайт руу орчлоо баруун тал руу эрг. Баруун тал руу за чигэр шууд тэгэ чигэр яв. Найс. Шууд тэгэ чигэр яв. Чигэрэ чигэрэ. За жоохон боллоо орчлоо хош ухар. Оо за за. Найс найс. Йо би я гүүрэгөө хаан явж байгааг мэдээд идэг надсан бүр ёо. Би я кинд ирсэн гэдгийг мэдсэн штт. За 5 раунд бол. За за 5 раунд бол. Одоо эдрийг ака тамич эдэр таадлаач тийм лош мош орохгүй за боли ёо ёо наталч ядал нэг нэг юм хоёр зүнт чийсэр чам бодо би бол гурван одтой хүн шүү дээ тэгсэж энэ нөө изи потод таадлаадах за за энэ потод таадлаач яах вэ ёо энийг авчи сүулдэ бүр ингэ нөө доош яцаж ингэ оролт болсон та дараа миний бичлэгээс үзээ оролт үзсэн чи тийм ээ Яа ядчихт нүдээ нүдний шил зүгөө болохоор энэ дээр бүр юу бичснэ гэж ойлгохгүй. Арилын нүдний шилээ. Йоо, за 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 за. За ингээ MP Dark Grass Pass game оо match нэгсэн. За за энэ ч яг оо. За за хоёлаа ингээ бичлэгээ дуусгая. Ямар ч гэсэн өнөөдөр энэ хоёлынгийн энэ challenge үнэхээр их сонирхолтой байсан гэдэгт үнэхээр итгэж байна. Тэгээд энэ би өдөрдаад хин касвах нүдэ боогоод бомбо тавьж байгаа бичлэг яг одид орцсон байгаа байх. Тэгээд касвахын чанлаар ороод үзээрэй. Касвахын чанл бол Казуга гэж шууд бичгээд гараад ирнэ. Эсвэл би доор description хэсэгт линкийг тавьсан байх болно. За тэгээд ямар ч өнөөдрийн бичлэг танд таалагдсан гэд итгэлтэй байна. Тэгээд касвах хэлэх юм байна уу? Бичлэгт орсон баярлалаа. Манай үзэгчдээ тэгээд миний бичлэгийг үзээрэй. Хаяа. За тэгээд миний бичлэгийг үзээрэй. Тийч болол бас миний алтан хамтрагч байгаа бид. Аа. Зөвхөн тоглоом дээр. Йоо. За за. За за тэгээд хэрэв та нар channel хараахан subscribe дараа замжааг бол яг одоо subscribe төчиг дараарай. Тэгээд хэрэв танд бичлэг таалагдсан бол like төчиг дараарай. Дараа дараа цахан сонирхолтой бичлэг төрүүлцгээе. Түр баяртай. Peace out. Тийч байлаа.